амьдралын дасгалжуулагч, бизнесийн дасгалжуулагч, зохиолч, уран бүтээлч, энтерпрайзмент. 2015 оны Британий хамгийн идэвхтэй хүлээсэн бизнес удирдагч, стартап ба 2016 оны Хилдэг Армийн нэг, 2016 оны интернэшнл олон улсын гоуч дасгалжуулагч Моника Бацуг. Би жижигхэн сургалтын байгууллага ажилладаг. Бүх багш нар нь цагийн ажилтан бас хуваар цалинждаг. Хүүхдүүд бүрдсэн тохиолдолд тухайн багшийг дуудаж хичээл заалгадаг. Уулын багш нар нь бэлэн байгаад банк цалинжуулаад баахан багш хийхлээр зардал болоод хэцүү байдаг. Гэхдээ энэ аргаа өөрчлөх хэрэгтэй байна. Үндсэн ажилтангүй байхаар хэцүү байхгүй ч хэцүүч байхгүй байхаар зардалгүй байдаг. Би цаашид яавал дээр вэ? Энэ гой санаа шүү дээ. Би жижигхэн сургалтын байгууллага, яс тэр чин зөв багш нар ч одоо тийм байдаг бол яг тэр цагийн өрөөрө чи захиалга маркетингаал өсөг. Тэрэн дээрээ сайн ажил. Тэгээд сургалтууд чи ямар учиртай гэдгийг маш сайн. Тэгэхээр бүтэн цагаар ажиллахын тулд тэр бүтэн ажиллахын тулд чи хичээлүүдэ олон явуулах хэрэгтэй байгаа байхгүй. Тэр олон явуулж байгаа орлого чи өндөр болоод ирвэл бүтэн цалингаар ажиллах багшуудаа хөлслөд авчих шүү дээ, тий? Тэгэхээр нэг бол чи одоо чи нэгэнт ингээд бизнесийн модель чи яаж яана гэхээр чи өөрөнгө гэсэн үйлчлүүлэгчтэй үйлчлүүлэгч чинь чамаг гээд эднийх ийм гой сургалт явуулдаг. Эдний сургалтууд айтайхан байдаг шүү гэж ярьж байгаа бол чи багш нартаагаа сайн доктор тогтмол болох гэдэг чи тэр чин дараагийн аюу айтайхан классик жишээ яахгүй. А тэгэхээр чи маркетинга маш сайн сургалтынхаа тоог сайжруул, сургалтынхаа тоог өсгөхийн төлөө а тэгээд багш нартай байнгын цалинтай тогтмол ажиллагаатай болох болгоод хилчүүл олон хүн оруулаад ирчүүл олон хүн төлбөрөө төлөөд ороод ирье гэвэл багш нараа орж ирэх цагийг өсгөх байхгүй. Тэгээд тэр бол мэдээж хараас ойлгомжтой шээ маш нийтлэг одоо проблем юм шиг. А гэтэл чи яг тэрэн дээр зөв байр суурь олсон байна. Байнгын одоо эн чин бизнесийн хамгийн эхний үе шат тахгүй мөнгөө хэмнэх бөгөөд одоо яаж өсөлтөө бий болох вэ гэдэг хэсэг байхгүй. Тэгэхээр сургалтынхаа чанарыг сайжруул, сургалчийн чанар муу болоод хүмүүс оролцохгүй. Тэгэхээр сургалтын чанарыг сайжруулахын төлөө одоо багш нартайгаа туулж ажил. А багш нартайгаа сайн туулж ажиллаад багш нарын чанар нь сайжраад ирэх юм бол маркетинг хийж аягүй амар нэр бардам болно шүү дээ. Төрөө чи оролцсон сурагч чи яаж яваж байгаа нь тэр маркетинг дээр нэлээд хүчтэй үр дүн гаргаж байгаа бол тэр үр дүнгийн танилцуул тийм маягаар ингээ маркетингаа борлуулалтыг тоо өсөг. Борлуулалтын тоо чи өсөх тусмаа одоо орж ирж байгаа мөнгөний чинь тоо өснө. Орж ирж байгаа мөнгө чинь өсөх тусмаа чи багшаа цалинжуулах боломжтой болно. Ерөөс л маш энгийн байгаа байхгүй. Багш нараа одоо цалинжуулах, тогтмол ажилуулах хэрэгтэй болоод чи багш нартайгаа илүү дадлагжиж ойрхон ажиллах хэрэгтэй болно. Багш нараа улам сайн багш нар оруулж ирэх төлбөрийн чадвартай болно. Тэ? Багш нар чинь сайжрах тусмаа эргүүлэл нөгөө маркетинг хийх чадвар чинь сайжрна шүү дээ, тэ? Маркет яагаад гарч ирж байгаа үр дүн сайжрах байхгүй. Тэрийг хэлээд байгаа. Гоё байгаа ч тэ. Тэгэхээр нэг бодлын хоёр янзын хувилбар байгаа дээ шүү. Нэг бол багш нараа сайжруул, багш нартайгаа сайн ажил чанарыг, сургалтынхаа чанарыг сайжруул. Нэг нь инновацийн асуудал, нөгөөт нь маркетингийн асуудал. Маркетингийн асуудал юу вэ гэхээр ерөөсө борлуулалтаа өсгөхийн төлөө яаж хийвэл борлуулалт чинь сайжрах юм бэ? Юун дээрээ борлуулалтын дээр ажиллах хэрэгтэй юм бэ? Хаана чиний алдагдал байгаад байна? Мөнгө чинь хаагуураа дил сууд гүгээд байна. Цаг чинь юун дэми юмд үргэдээд байна. Тэрэн дээр ажиллах хэрэгтэй. А тэгээд тэрийгэ чанартаа одоо яг бизнес чи хэрэгцээтэй ингэвэл мөнгө хэмнэгдэн өнгөл одоо чанар сайжруулах ингэн цаг хэмнэгдэн гэдэг юмнууд руу хувиргаад орчуулад ингээд хэрэглээд хилчүүл үр дүн өндөр болоод эхэлчих шин тийм гоё ич хит юм байгаа байхгүй. Амьдралын дасгалжуулагч, бизнесийн дасгалжуулагч, зохиолч, уран бүтээлч, энтерпрайзмент. 2015 оны Британий хамгийн идэвхтэй хүлээсэн бизнес удирдагч, стартап ба 2016 оны Хилдэг Армийн нэг, 2016 оны интернэшнл олон улсын гоуч дасгалжуулагч Моника Бацуг. Манайх ажилчтай үнгүй бас цалинтай сургаж авдаг а. Гэтэл яг сургаа тогтоод байдгүй юм а гинэ. Тэгэхээр ч тогтоох төрлийн ажил руугаа хийцэ. Сургалт чинь үнгүй юм хийж байгаа бол сайн байна сургалтандаа тий. Үнгүй юм хийдэг бол сайн байна. Одоо үргэлжлүүлээд харин тэр яаж тогтоох вэ гэдэг юм дээр арга хэмжээ авцгаа. Тэгэхээр нэг шалтгаан байгаад ирэх гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр энд ажилчид чинь ойлгохгүй байгаа мэдгүй байгаа юм ийм амьдралаа тэр ажилчид чинь зүгээр нь хурж ирээд
тэнд байж байгаа биш байхгүй. Тэр ажилч чинь алсын ирээдүйд нь хэрэгцээтэй гэж бодоод ямар нэгэн шалтгаантаа та нарын дэргэд байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Танаа баг дээр танаа ажил одоо ороод ажиллаж байгаа тийм. Тэгвэл одоо ажилтаа үнгүү бас цалинтай ямар ч байгууллага ерөөсөө угаасаа тгийж ажиллах хэрэгтэй байдгийн. Бид нар ажилчтай тогтоох юм уу? Тэр ажлуудыг тогтоох гэхлээр нөгөө юу их ажил биш байхгүй. Ажилчтай ажил дээрээ тогтоох гэдэг асуудал нь ерөөсөө цалин мөнгөний асуудал биш, шагналын дурамшлын асуудал биш, нэг том байр амлахтай биш байгаа байхгүй. Өөр төрлийн асуудал яа. Хувь хүнийхэн зүгээс тэр хүнийг хайрлаж гинүү, ойлгож гинүү, тэр хүний орчин нөхцөл, энэ хүн гараад явчвал ямар эрсдэлтэй вэ? Одоо нийгэмд байж байгаа нь танахаас гарлаа гэхэд алдах алдагдал нь байхгүй бол тэр хүн гарах алдагдал ихтэй байгаа байхгүй. Байж ах хугацаанд гарах алдагдал нь өндөр байж ах үед хүмүүс чинь тогтоод байдаг. Тэгэхээр танах үн цэнтэй юм хийгээ тэр хүнд хэрэгцээтэй гэдгийг бүр мэдрэгдээд эхлэх үеэс одоо танай байгууллагын соёл таны хийж байгаа бүх юм тэр хүний бүр амьдралынх нь нэг хэсэг байгаад энэнгүүгээр би амьдарч болохгүй би энэ ажлаас гарахгүй гэдэг хүсэлтэй эрмэлзэлтэй хүн байх нь бол улам сайн тогтож ажиллаж штэ тий тэр утгаар нь харцаа. Тэгээд яагаад энэ хүн гарч явах хүсэлтэй байна яа тэгэхээр танах энийг сурсан чалаа сураагүй чалаа над нь хэрэггүй гэж бодож байгаа бол тэр хүмүүстэйг ажиллаж сурах. Тэгэхээр би чамаг одоо энэ хөтөлбөрт ороод ирэх юм бол илүү тэрнлүүгээ ажилуулж болж байна. Гэхдээ тэрнээсээ гадна чиний өөрийн чинь сэтгэлгээ одоо чиний өөрийн чинь ажилчтайгаа хандах хандлаг, ажилчтай итгэлж чаддгүй итгэлцэл тэр бүх юм чинь эргүүлээ чиний одоо танаа бизнесийг дампуурахад одоо ийм ажилчны проблемтай байхад нөлөөлдөг шүү. Тэр талаас нь чи бодоод үзэрэй заа. А би ч гэсэн яг цагаа төрөл хөлөө олоод ингээд яг юм уучраа утга ойлтлоо маш олон хүмүүстэй ажиллаж исэн маш олон хүмүүсийг туршиж үзсэд яг ингэж хийвэл болох юм байна энэ болохгүй болчиход байна гэдэг юмнууда мэдээж шүүгээ цэвэрлээд явдаг байгаа тэгвэл яг ажилчнаа сургаж дадлагжуул гэдэгч яг энэтэй ч холбоотой юм баггүй энийг хэлээд байгаа уул нь маш том боломж гэж санагдаад байдаг эсвэл үнгүүгээд үн цэнд бүгдэггүй юм болов ямаа хийж чадахгүй хүнд өндөр цалин өгнө гэдэг бидэнд хангалт алдагдaltaа тиймээс уур чадвар харж цалинжуулдгаа ийм нөхцөлд сайн гэсэн хүмүүсээ авч үлдэх яаж сайн гэсэн хүмүүсээ авч үлдэх вэ? Тэгэхээр чи цалингаа ингээд тогтмол яг ижил хүн болгонд ижил байх биш хийсэн одоо юугаар нь гаргаж байгаа үр бүтээлээр нь хийж байгаа чадвараар нь урамшуулж ялгааг нь өгөх байхгүй. Тэгэхээр нөгөө бүр системжүүлээд жижиглэх хэрэгтэй байна. Гаргаж байгаа ямыг нь үнэлэх хэрэгтэй байна. Тэгэхээр үн цэнгүй сургалт бол биш байхгүй. Тэгэхээр үн цэнийн чинь бид нар ойлгохгүй байгаа бол чи үн цэнийг ойлгуулахын чиний үүрэг хариуцлага байхгүй. Ийм нэмийг бид нар өгж яана. Ийм нэг яаж яана. Энийг чи эргүүлээд яаж байгаа юм бэ? Өөрөх нь амьдрал бий болж байгаа үүр өгөөж, чанар чансаа ямыг нь танилцуулаад ирэх юм бол танаа залуучууд ерөөсө гарахаа болж эхэлнэ тий. Манайх ч гэсэн айгүй тэгж ажилладаг шүү дээ. Би одоо багийнхаа залуучуудаа айгүй их бүх юмудаа зааж өгдөг, хувааж өгдөг. Тэ бид нар хамтдаа ярилцахад гэр бүлийн амьдрал нь ч, одоо хувийн амьдрал нь ч, хувийн санхүүгийн асуудал нь ч шийдэгдэл өөрийнх нь одоо тэ учраа болохгүй алдаад байсан алдаануудаа засах юм уу гэхэл бид нар янз янзын хувилбараар бид нар цоошин одоо энэ залуучуудыг сайн сайхан амьдраасаа гэдгнийх нь үндсэн дээр алдаа ажиллахгүй ч хамаагүй энэ хүмүүс гараад явлаа гэхэд чи чамаг сайн амьдраасаа сайхан одоо төвшөнд хүрээсэ гэдэг үндсэн дээр бид нар ажиллаж гээ на гэдэг байгууллага тийм байр суурийг авч суух нь айгүй зүв байдгийг тэрээс гараад явчих вэ гэдэг санаа зовхтой биш тэгээд тий гарахаас нь өмнө суралцах тэр зааж өгөх тэр хүмүүсийн төлөө чин сэтгэлээсээ тэр гой боломж өг гэж чи өөрөө ойлгоод байдаг бол чи тэр боломжоо бүр ойлголтол нь яриулаад тий ойлголтол нь ярих нь чиний асуудал байхгүй тий тэрийг хэлээд байгаа гой асуулт байна баярлалаа. Сайн байна уу? Миний бизнес онлайн дасгалжуулалтын хөтөлбөрт давтай морилно. Та манай вебсайт руу нэвтрснээр хөтөлбөртэй холбоотой болон бидэнтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Бид дэлхийн өнцөг булан бүр тархан суугаа монголчуудаа бизнесийн чадварыг хөгжүүлэх болон бизнесээ эхлүүлэх мөн үржүүлэхэд шаардлагатай мэдлэг мэдээллийг олгох зорилгоор миний бизнес онлайн дасгалжуулалтын хөтөлбөрөөр жил 600 даал явуулдаг. Та бидэнд бүртгэлээ илгээхдээ өөр нэр, авок, имейл хаяг, утасны дугаар, мөн миний бизнес хөтөлбөрт
ямар хүлээлттэй орж ирж байгаагаа товч тодорхой. Билгэрэнгөө бичиж бидэнд илгээгээрэй. Монгол төрийн хаан махны дансанд 51.11, 52.53 47. Төлбөрөө хийж 99.15.653, 75.53 дугаар холбогдсон төлбөрөө баталгаажуулаарай. Өөртөө үнцэнтэй, өөртөө ихтгэлтэй хүмүүрийг урандуудаж байна. Дасгалжуулалтын актив.